Дархуулан аймгийн Дархан сумын 12 дугаар багт Азийн хөгжлийн банкны 10.6 тэрбум төгрөгийн санхүүжилтээр 960 хүүхдийн судалдаа сургууль баригдаж байна. За эдийн засгийн хүндрэлийн үеийн боловсролыг дэмжих төслийн хүрээнд баригдаж байгаа тус сургуулийн байрлалын суурийн ажлын явц одоогоор 10 гаруй хувтай байна. Зөрийн давхрын шалаа авал явж байна. Ерөн суурийн ажилтай л явж байна. Хуваар бол нэг 10 хувтай л явж байна. Барилгын шат талбай маань 2580 м квадрат. Ажлын талбай маань 6700 м квадрат. Гэрээний хугацаа бол 2023 онд байгаа юм. Тийм, бид хэд болохоор одоо энэ жил ажил ер нь бол эрт эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр дулааны үйлдвэрлэлд нэлээд шахаад өвөлтөн бол нэлээд шахаад явуулчихлаа санаа байдаг. 15 дугаар багийн нутгийн төсөл дээр баригдаж байгаа энэ сургуулийн хувьд бол эргэн тойрон одоо орон сууцны хороолол бол төлөвлөгдсөн байгаа юм байна лээ. Нэрийн тоо төлөвлөлтөөр. Тэгээ нөгөө талдаа бас энэ манай шинэ одоо дархан худалдааны төвийн цаатлын энэ айлууд, энэ айлууд энэ шинээр суурьшлийн бүс баригдаж байгаа энэ айлууд 24 дугаар хороолын айлуудын хүүхдүүд сурах ёстой л доо. А бас муу энэ хабитатын орох хэрэгтэй байгаа юм тийм ээ. Шинээр баригдаж байгаа сургууль 9 анги, 16 кабинет, 4 лаборатори, 1 өдрөнжүүлэх анги, заварлаг зал, спорт зал, галт тогоо, захиргаа удирдлагын өрөөнөөтэй байх юм байна. За гэрээд хугацаагаар ажлыг 2023 онд хүлээлгэн өгөхөөр гүцэтгэгч компанийн ажиллаж байна.